2024 онд гээд нийт цагдаагийн байгууллагад 96 мянган орчим гэмтэр бүртгэгдсэний 31 мянган орчим буюу 35% орчим хувь нь өөрөө залхах гэмтэр гэлтгсэн байна. За дан ганц хэргийн мөрдлөгөөс гадна сэтгэл зүйч, мэргэжлийн судлаачид оролцож үзэгчдэд тайлбарлаж байгаа нь үзэхэд сонирхолтой байсан. За тэгээд хэрэгт холбоотой хүмүүсийн сэтгэл зүйн байдал болоод яагаад ийм байдалд орсон бэ гэдгийг тайлбарлаж байгаа нь маш их үзүүштэй санагдсан. Тэгээд тэрнээс хойш дүү маань ерөөсөө яриаггүй. Олонд ил болоогүй баримтууд. Ер нь Монголд одоо янз бүрийн гэмт хэрэг гарахаар хүмүүс буруу зуруу таамаглал мэдээлэл гаргаад сошиалор ер нь шуураад өнгөрчтэй штэ. Хууль хүчнийхэн болон цагдаагийн байгууллагын ямар процессор яаж ажилтгийг баримттай нь үзүүлсэн нь их зөв санагдсан. Ер нь буруу мэдээлэл тараана гэдэг нь их буруу үр дагавартай шүү дээ. Тэгэхээр нийгэмд үүнийг одоо баримт нотлохоотойгоор нь зөв үзүүлж байгаа нь их үзүүштэй бас зөв санагдсан. Би зүгээр л суугч хүн байсан. Ганцхан удаа уулзчих юм бол чиний зургийг чинь би устгаж өгье гэж охинд худлаа хэлээд. Цахим орчин олон нийтийн сүлжээнд заримдаа ингээд ноцтой гэмтэргүүд гарсан тухай мэдээлэлүүд гардаг. Тэгээд тэрэн дээр бол олон нийт ингээд шуугаад өнгөрдөг. Энэ мэдээллийг мэдээлэх нь өөрөө нийгэмд сэтгэл зүйд бол маш тийм хүнд сэтгэл үлдээдэг, гэмтээдэг гэсэн ийм судлаачдын зөвлөгөө бас байдаг. Гэхдээ энэ төрлийн мэдээллийг мэдээлэлээд цаашдаа яаж урьдчилан сэргийлэх вэ? Яаж эрсдлээс хамгаалах вэ гэдгийг өгдөд байгаа юм шиг харагддаг. Гэхдээ энэ контент кино бол энэ талын мэдээллийг илүү их ойлгуулах. За хамгийн сонирхолтой хэсэг нь тэр мэргэжлийн хүмүүс одоо энэ гэмтэрэг үлдэгдэх болсон шалтгаан нөхцөл хаана ямар алдаа гарсан гэдэг ийм деталуудыг энгийн хэрэгэнд ойлгохдохоор хэлж өгж байгаа нь маш тийм сонирхолтой санагдсан. Гэмтэргийн цуврал